асуулт байна л да. 120%-аас хэдэн манай банкны хоронд ороод ирвэ? Тэрийг яаж сонгож авбаа? Нэгдүгээрт, хоёрдугаарт ингээ гүлгээ харахад банк орон дарга энэ дэр нэг хэдүүлээ нэг жижигхэн ажлын хэсэг гаргаад нэг 2 өдөр сумаарч юмнууд харагдаад байна. Жишээ нь одоо төрийн байгууллагууд хоорондоо харилцаж байгаа юмнууд дээр цахим хэлбэрээр явуулах бол болж байгаа байхгүй юу? Тийм үү? А гэтэл яг хүний өмч хөрөнгөтэй холбоотой жишээ нь одоо юу гэдэг үл хөдлөх хөрөнгийн хилцэл хийж штэ. Тэрийг чинь цахимаар юм уу? Эсвэл натуратын үйлдэлүүдийг цахимаар гэдэг юм уу? Эсвэл тэр үндсэн хуулийн цэцийн шүүгч тусгай саналаа цахимаар өгж болно ч гэдэг юм уу? Иймэрхүү юмнууд бол ялгаж салахгүй бол болохгүй болчиход байгаа байхгүй. Энэ яаралтай бүр тийм хурдан яаралтай биш бол дараагийн 7 өдрийн хурлаар хэлцээд жижигхэн ажлын хэсэг гаргаад их хамглан гишүүн бид хоёр цахим инновацийн ажлын хэсгийнхэнтэй хамтарч сууж байгаад энэ 38 хууль дээр нэг хараатах гэдэг хүү. Жишээ нь тэр үйлдвэрлэл хөрөнгөтэй холбоотой юм дээр бол хичнээн цахимаар байж болсон ч гэсэн цан заавал цаас үлдэх ёстой шүү дээ. Цахимаар байж болохгүй байхгүй. Сүүлд нь нөгөө цахимчин алга болчихвол яах вэ? Тэ мэ? Гэх мэт нөгөө хөрөнгө мөнгөтэй холбоотой, ар гэрийн харилцаатай холбоотой юмнуудаа хэдүүлээ ялгаж салах хэрэгтэй байна. Иргэний процесс төр ч гэсэн ганц нэг юмнууд байх шиг байна. А саналын нь бол би 100% дэмжиж байгаа. А ганцхан хуулиндэ бид нар болцоог нь гаргаад өгчдөг. А нөгөө цахим систем маань жигдэрч амжилтдаг уу? Аюулгүй байдал нь хангагдаж амжилтдаг уу? Хүмүүс нь сурж амжаагүй байтал энэ хооронд хийдл үүсэх үедээ хүмүүс ирэх охрох үедээ энийг хэдүүлээ яаж салгах уу? Дистрата байх уу? Зарим нь шууд эхлээд хэрэгжүүлээ явчих, зарим нь хуулиндаа хийчих. Тэгвэл энэ заалт нь 25 оны 1 сарын 1-ээс ч гэдэг юм уу ингэж ялгаж салгах шаардлага гарч магадгүй л гэж бодод байна. Одоо дүнгийн цай ингээд юм том цаас тараачхлаар чинь бас харж амжихгүй шүү дээ. За, уучралч шүү. За, өмчлөлтэй холбоотой асуудлыг бол хөндөөгөө. Жишээ нь хуулийн этгээдийн улсын бүртгэлийн хуулийн дээр ихэд зүгээр л хуулийн этгээдийн хувийн эргийн лавлагааг цаасан эсвэл цахим хэлбэрээр. За, эрх бүхий төрийн байгууллага албан тушаалтны одоо бичгээр эсвэл цахим хэлбэрээр гаргасан хүсэл төр олгох лавлагаанд гэдэг ч юм уу. Ингээд ерөнхийдөө бол цаасан эсвэл цахим хэлбэрээр гэдэг л одоо өөрчлөлт хийж байна. А өмнө нь бол ерөөсөө бүгд цаасан хэлбэрээр байна л гэж заасан. А зүгээр энэ өөрчлөлтүүдийг бол яагаад ингэж анх оруулж ирсэн бэ гэхээр анх энэ хуулийн төслийг санаачлахад өгөө харин би эсэргүүцээгүй мэдчихэж штэ. Өгөө гань ялгаж болно. А тэгтээ энэ санал энэ одоо хүсэлтүүдийг болохоор тухайн байгууллага өөрсдөө л өгсөн. Жишээ нь улсын бүртгэлийн газар өөрсдөө л энэ саналаа өгсөн. Хуульчдын холбоо өөрсдөө л энэ саналаа өгсөн. Бэлэн болсон эсхээ өөрсдөө л дүгнэл бид нар нэг энэ төвшөнд байгаа маа гэдэг өөрсдөө л хүсэлтээ өгөөл түүнийг нь нийцүүлэл явж байгаа. Тэр мэдээ тэр иргэний процесс, иргэний процесс тэр өмчлөлттэй холбоотой суур бүртгэлтэй холбоотой тэр харилцаануудыг бол огт хөндгөн зохимжгүй. Энийг бол мэдээж хууль зүйн яам өөрсдөө санаачлаад тэгээд хууль зүйн байнгоор шийдэх ёстой байна. А бусад төрлийн харилцаан дээр л одоо жишээ нь хууль зүйн тусалцаа авахд нэг цахимаар бас зөвлөгөө өгч бас болох юм байна. Хууль тогтоомжийн хууль дээр гэхэд нэг тайлбар хүсэлтийг бас цахимаар бас өгч болох юм байна. Тэгэл одоо хуульчийн эрх зүйн байдлын хууль дээр гэхдээ хуульчдын холбоо өөрсдөө чинь хуульчдын их хурлд хүрэлцэн ирэх боломжгүй саналаа ядаж цахимаар битүүмжлээ ирүүлчих болдгийг нээгээд өгчөөж тэгэхгүй бол заавал нэг биеэр ирээд бах бас төвөгтэй байнаа ч гэдэг юм уу. Онлайнаар хууль зүйн зөвлөгөө өгөхийг одоо бас нээгээд өгчөөж бид нар бас өгөөч гэдэг юм уу. Ийм нэг хідэн саналуудыг өөрсдөө л гаргаж өгсөн. Тэгээ тэр хүрээнд нь шийдсэн. А тэр янз бүрийн процессын асуудал руу бол бид нар огт оролцоогүй. А гэхдээ зөв мөн хөргөлөх шүнд хэлэхэд таны санал бол зөв байна. Гэхдээ бид нар бол зөвхөн сонголт өгч байгаа. Нэг хатууд энэ бол 100% цахим гэх юм байхгүй. Зөв цаасан эсвэл цахим хэлбэр байж болно л гэж. Тэгэхээр тухайн байгууллага өөрсдөө цаасаар явуулна уу, цахимаар явуулна, аль аль нь нээлттэй байхад мэдээж технологийн дэвшил нь гараад бэлэн байдалд орчуул цахимаар явуулахыг өөрсдөө дотоодоо шийдэхгүй бол одоо хуулиар ингээд зөвхөн цаасаар гэсэн ямиг нөгөө хэд бэлэн болчиход байдаг.
цахим байгуулалт болохгүй хуультай учраас дарах боломж. Анх хуульцуу яам энэ цахимын 5 хуулийг өргөн мэдүүлж яхад нийтийн мэдээллийн хуулийн дээр бичгээрийг цахим бод цаасан гэж ойлгоно гэсэн. Яг амьдрал дээр очихоор компани энэ төрийн байгууллагууд чинь хуулаа хараад бид хуулаа л барьж ийн гэдэг юм байл. Тэгэхээр бид нар та нар цаасаар авч болохгүй. Энийг ингэж ойлго гэхээр үгүй манай салбарын хуулийн дээр чинь цаас гэсэн юм чи хуулаа л хэрэгжүүлээ гэдэг юм. За инхөр гişön эхлээд юу ийсэн санал тавьсан инхөр гişön микрофон өгөөгүй тэгээ дараа нь хамглах гişön. За энэ бол засгийн газраас улсын хурлд өргөн мэдүүлсэн хуулийн төсөл байгаа. За миний хувьд байна. За энэ бол засгийн газраас улсын хурлд өргөн мэдүүлсэн хуулийн төсөл байгаа. За миний хувьд бол энэ хуулийн төслийг хилцэх асуудлыг шийдэх үед зарчмын байр суурьтай байсан. Яг мөн хэрэгэлгшүүнтэй адилхан байр суурьтай байсан. Энэ ерөөсөө ингээд нэг тийм юу яагаад ороод ирсэн байхгүй. Бичгээр гэдгийн зүгээр ардан таслал цаасаар гэдэг юм ингээд бүх хуульд байгаа бичгээр гэдэг үгний ард аваачаад цаасаар гэдэг юм бичиж явцсан. Цахимаар. За ингүүт вэ шүү дээ. Яруусо захимаар хийж болдоггүй юмнууд руу хүртэл ороод авчихсан байна. Жишээд энэ иргэний хувьд хүнцчихж байгаа байхгүй. Суурь хууль. Насанд хүрээгүй иргэн хуулиар зөвшөөрснөөс бусад хилцлийг хууль ёсны төлөөлөгчийн бичгээр олгосон зөвшөөрлийн үндсэн дээр л хийдэг байхгүй. Энийг захимаар болгочих болохгүй. Насанд хүрээгүй хүмүүсийн хувь зааны асуудлыг захимаар шийддэг байж болохгүй байхгүй да. За насанд хүрээгүй иргэнтэй хилцэл хийсэн хилц 54-1. За энэ дараагийн асуудал одоо энэ орон сууцны өмчлөгчдөр өмчлөлтөр гараад ирж байгаа байхгүй юу? Жишээлбэл сууц өмчлөгч сууц өмчлөгчийг бусад өмчлөгчтөнд холбооны гишүүнээс гаргах сууц өмчлөх эрхээ бусдад шилжүүлэх шаард хэрэгтэйгээд энэ заасан үргээ ностоо зөрчиж тус холбооноос бичгээр гэдгийн ард цахим хэлбэрээр сануулсаар багт гэж нэмж байгаа. Захим хэлбэрээр сануулна гэж яаж хэл? Яаж сануулхыг хэлхий? Чиний чатаар чинь 3 удаа сөөгчэн сануулга ирсэн. Чи одоо энэ эрхээ алдлаа гэд. Дараа нь тэр нөгөөх нь уншаагүй үзээгүй явжсэн. Бөө асуудал. Барьцааны гэрээ. Барьцааны гэрээг бичгээр байгуулна гэдгийг барьцааны гэрээг бичгээр эсвэл захим хэлбэрээр байгуулна болгочихж байгаа юм. Захимаар барьцааны гэрээ байгуулна гэж ямар юм бэ гэдгийг хаана тийм хөрөнгөө барьцаалж орон сууцаа захимаар барьцаалдаг ер нь хаан тийм дэлхийд тийм гараад ирцээ. Би бол огт сонсоогүй юм байна. Энэ ерөөсөнгө ингээд иргэний сая мөнх хэрэгдэгчний хэлээд байгаа асуудал багхгүй. Суур бүх харилцаа руу ороо явцсан багхгүй да. Тэрнээс иргэн төрийн хоорондын үйлчлэгээний тухай асуудлаас халиа явцсан. Компани хууль. Энийн үр дагавар нь айгүй өндөр багхгүй да. Үр дагавар нь. Энийг ерөөсөө тооцоо судалгаа хийгээгүй энэний үр дагавар нь яах вэ? Ямар харилцаа нүүдлэхээ жишээл прокурорын хууль буюу процессын хууль дээр ороод ирж байгаа байхгүй. Прокурорын зөвшөөрлийг цахим хэлбэрээр өгч болно. Бүр прокурорын даалгаврыг цахим хэлбэрээр мэдгэтэн гэж байна шүү дээ. Энэ чинь мөрдөн шалах ажиллагааны даалгавар байхгүй. Чи ийм нотлох баримтыг нэмж мэм цуглуулах гэдэг тэр нөгөө шүүх хуралдаанд хавц зэргээр үлддэг нотлох баримтыг их сурулж болдог зүйлийг цахимаар үлднэ гэж байгаа байхгүй.